Хөвсгөл аймгийн боловсрол соёл урлагийн газраас зохион байгуулж байгаа ахмад багшаа алдаршуулын аяны хүрээнд бага насны хүүхдийн бие бялтар, нийгэмшил, урлаг, уран сайхан, сэтгэн бодох чадвар, бие даасан чанарыг хөгжүүлэхийг гол зорилгоо болгодог. Хөвсгөл аймгийн Галт, сумын цэцэрлэгийн ахмад ажилтан Дэмчигийн Цогзолмааг бид танилцуулж байна. Тэрээр 1956 онд Хөвсгөл аймгийн Галт суманд төрж өссөн бөгөөд 1977 онд Галт сумын эдрийн ундрал нэгдэлд тогоочор, 1989-1998 онд зочид буудалд тогоочор, 2000-2013 он хүртэл хүүхдийн цэцэрлэгт тогоочор тус тус ажиллаж байгаад гавьяаныхаа амралтанд гарсан билээ. Ави хэсэн насаараа тогооч мэрэгчлэр ажилд хийж эхэлдэг. 23 жил ажиллаа. Тэгээд эдрэн ундр нэгдлийн тогооч, очид буудлын тогооч, хамгийн сүүлд 2000 оноос эхлээд 2013 он хүртэл цэцэрлэгийн тогоочор ажиллаж байлаа. Цэцэрлэгийн тогоочор ажиллаж байхдаа бид нар 12 төлөө 13 төрөлтэй хамт ажиллаж, багшаар бян бүжөө, угаагч, даваач, байлаг бор чулуу, дарам ханд, ватуэльцы, даша, ингэж бүгдэр галта, ажилж яхтач одоор өсөө тэгээд дан гардаж ажилж байдаш тэгээд бэрч гэрэлсэн. Тэгээд одоо талхаа байрны, ховж, бор, бос, ойж өгөн, одоо нь өхрүүч нь бол одоо өстэй нэр сайхан, бас тэгээд ажил хөнгөн сайхан болсан, амны шигтэй өхрүүч бол биш тэгээд одоо нь ажилж олсуудыг. Одоо тэгээ өөр ингэсэн ажлыг ер нь их сайхан үнийн жаар ажиллаж, энэ олон төвний олон хүүхдийг сайхан хоолдож, ундаж, хоолоо аривч хямуулж, илчлэг хэл холоортой хоолоор хоолж үлчж явж зүгээр гэж боддгийг. Би өөрөө бол 12 жил ажиллаж явахдаа хүүхдүүдээ хүүхэд битгийл, сум орон нутагт ирсэн зочид, дарга нар, төлөөлөгч нар төртлө олон тийш гэдэг явуулдаг байлаа. За тэгээд өөрийнхөө ажлыг эрчимтэй сайн хийж хүн ер нь тэгэл өөрөөс ажил хийх юм бол ард түмний ажилчтай ер нь хүн сэтгэж тэгж хүлээж авч явж явах хэрэгтэй гэж бодож ирдэг шүү дээ. Түүний хөдөлмөр зүтгэлийг өндрөөр үнэлж 2019 онд хөдөлмөрийн салбарын тэргүүний ажилтан, 2011 онд боловсрол соёл шинжлэх ухааны яамны жуугчид, 2011 онд Галт сумын шилдэг ажилтан, 2009 онд Галт сумын манлай тогооч, 2006 онд мөн сумын шилдэг ажилтнаар, 2006-2008 онуудад байгууллагын шилдэг ажилтнаар тус тус шалгарч байжээ. Хүүхдийн төлөө гэсэн цагаахан сэтгэлээр жигүүрлэж, төр засагтаа чин үнэнчээр хөлмөрлөж зүтгэж явсан азай буурлууд минь урд насалж удаан жаргаарай.